Улсын хурлын дарга эрхэм гишүүдээ юуны өмнө үндсэн хуулийн өөрчлөлтийг хэлэлцэн баталж шинэ 30 жилийн эхлүүлэх түүхэн реформыг дэмжсэн улсын хурлд дахин талархал илэрхийлье. Одоо бид холбогдох хууль тогтоомжоор төлөөллийн төв байгуулгад олон нийтийн төлөөлөх чадварыг нэмэгдүүлэх түүхэн хариуцлагын өмнө байна. Усны мандал дээр харагдах мөсөн уулын оройг ярилцаж цаг алдахын оронд усны гүнд орших системийг углуургаар нь өөрчлөхөд төвлөрч суур реформуудыг зоригтой шийдвэрлэхэд та бид хамтдаа илүү цаг зарцуулах нийгмийн шаардлага байна. Шин сэргэлтийн бодлогын бомбын сэргэлтийн хүрээнд хилийн бомбууд сэргэж уулуурхад тойрсон талд эдийн засаг өдрөөс өдөрт ил болж системийн авилгыг бүхэлд нь халах 5 иш засгийн газраас төвшүүлсэн цогц үйл ажиллагааны хүрээнд эдийн засаг таатай эхний үр дүнгууд гарч эхлэж байна. Нүүгэрлэлбэл авилгалтад тэмцэх тэмцэл үр дүнд хүрч эхэлж байна гэж дүгнэж байна. 2020 онд хасах 4.6% ашигласан Монгол улсын эдийн засаг 2021 онд 1.6% өсөлттэй, 2022 онд 4.8% өсөлттэй, 2023 оны 1-р удирдлын дүнгээр 7.9% өсч гарлаа. Эдийн засгийн өсөлтийн үзүүлэлт бол хоосон тоо биш юм аа. Эдийн засгийн өсөлтийн 1% өсөлт ойролцоогоор 600 орчим тэрбум төгрөгийн орлого байдаг. Эдийн засгийн хүү өснөөр Монгол улсын төсвийн орлого хагас жилд 1.1 их найдаар давж биелж энэ оны эцсийн байдлаар 1.7 их найд төгрөгт хүрэх төлөвтэй байна. Экспортын орлого анх удаа 2 оронтой тооруу шилжиж 12.5 тэрбум ам долларт хүрлээ. Валютын нөөц 3.8 тэрбум ам доллар давж 1 хүнд ноогдох дотоодын нийт бүтээгдэхүүн түүхэнд анх удаа 5,000 ам долларыг давлаа. Хэдийгээр ил тод байдлын ачаар эдийн засгийн үзүүлэлтүүд сайжирч эхэлж байгаа ч дэлхийн зах зээл дээрх нүүрс, зэсийн үнийн хэлбэлзэл болон бусад эрсдэл байгааг бид нар бас мартаж болохгүй. Эдийн засгийн өсөлтийн үр дүнд Чингис бондын 1.5 тэрбум ам доллар, Гэргээ бондын 800 сая ам долларын үрийг бүрэн төлж, Хөгжлийн банкны чанаргүй зээлийн эргэн төлөлт 1.8 төгрөгт авч, Самурай бондын үрийг мөн бие дан төлөх боломж бүрдлээ. Ингэснээр Монгол улс нүүрлэн ирсэн гадаад үрийн дампуурлаас одоо л гарч байна. Өртөө хүн өөдөлтгүй өттөө ямаа таргалтгүй гэдэг үг бий. Улсынхаа нэрээр зээл авч бүлгэлийн зарчмаар хувааж өөрсдөө зориулж өршөөлийн хувь баталсан гашуун түүхийг та бид хизээч мартаж бас давтаж болохгүй юм. Манан дэглэм өдрөөс өдөрт нуруу унж хүзүвч тогтолцоо цагаас цагт задарсаар байна. Гагцгүй бид тууштай, сонор сэрэмжтэй хэрсүү хандаж эхлүүлсэн тэмцлээ хатуу үргэлжлүүлэх учиртай. Төсвийн орлого дутснаар тодтол хийдэг байсан бол энэ удаа төсвийн орлого давж бийснээр зохицуулах тодтолыг хийх гэж байна. Хагас жил 1.1 их найд төгрөгөөр орлого давж бийлнэ гэдэг нь ийм хэмжээний далд эдийн засаг ил болсон гэсэн үг юм аа. Энэхүү үр дүн бол ард иргэд дөрөвдөг засаглал болсон хэвлэл мэдээллийн байгууллагууд, иргэний нийгмийн байгууллагууд, эрхэм түшээ та бүхэн, шударга төрийн албан агч та бүхний хамтын амжилт байсан гэдгийг онцлон тэмдэгтгийг өсөж байна. 11.11 төвд ирсэн санал болон улсын их хурлын гишүүд тойрогт ажилласан үр дүн суур судалгаанд үндэслэн ийхүү давж биелж буй 1.7 их найд төгрөгийг дараах зүйл зарцуулах нь зүйтэй гэж үзэж байна. 1-дүгээр нийслэлийн дүгжрэлийг шийдэх холбоос замын бүтээн байгуулалт. Хүн амын 50% нь амьдардаг их хотын асуудлыг зөвхөн нийслэл даатгаж анхаарлын гадна орхисноос болж үлэмж хэмжээний асуудал ужигран хуралджээ. Гадны наймаа төлөвлөлтгүй хотын золиос нь өнөөдрийн нийслэлчүүд болж байгаа нь бодит үнэн юм. Хүүхдийн талбай, ногоон байгууламж зэрэг нийтийн эзэмшлийн талбайг хууль тусаар олгосон үе үеийн албан тушаалтнуудыг засгийн газар шилэн ажиллагааны хүрээнд ил болгож алдагдсан боломжийн өртгийг шүүхэд хандан нэхэмжлэх болно. Нийслэл хотод өнгөрсөн хугацаанд 1213 км арт зам тавьсан боловч дийлэнх нь хоорондоо холбогдоогүй мухар замууд байна. Энэ нь зөвхөн тойргийн эрх ашигт нийцсэн нэгдсэн төлөвлөлтгүй хөрөнгө оруулалтын бас нэг сургамж юм аа. Засгийн газраас эдгээр мухар замуудыг хооронд нь холбож тойрог зам болгох холбоос замын хөрөнгө оруулалтын асуудлыг энэхүү дотоодлын хүрээнд шийдвэрлэж байна. Сэлб гол болон туул голын орчны иж бүрэн бүтээн байгуулалтын ажлыг хэрэгжүүлэх боломжийг мөн энэхүү дотоодлоор нийслэл Улаанбаатар хотод олгож байна. Харин нийслэл Улаанбаатар хотын удирдлагууд алсын хараа 2050 урт хугацааны хөгжлийн бодлогод суурилж олон улсын стандартад нийцсэн хүн дээлтэй хот төлөвлөлтийг
олон улсын мэрэгжлийн багаар хэлгэж засгийн газраас нийслэл Улаанбаатар хотын асуудалд бодлогоор анхаарч буй энэ цаг хугацаанд нийслэлийн удирдлагууд илүү санаачлагтай илүү шуурхай ажиллах ёстой байгаа гэдгийг сануулъя. 2. Төрийн албан хаагчдын цалингийн нэмэгдэл ба нэгдсэн тогтолцоо. Цар тахлын гамшигаас ард иргэдийнхээ амнаас аюулгүй байдал улс орны эдийн засгийг аврахын төлөө өргөсөн тангарахтаа үнэнчээр өдөр шөнийг умартан тэтгсэн нийт төрийн албан хаагчдаа гүйцэтгэх засаглалын нэрийн өмнөөс чин сэтгэлийн талархал илэрхийлье. Монгол Улсын Засгийн газраас дэвшүүлсэн шин сэргэлтийн бодлогыг бодитоор хэрэгжүүлэх цөмөн чадварлаг мэрэгжсэн төрийн албан хаагчд та бүхэн билээ. Төрийн албан хаагч өндөр ёс зүйтэй, өрсөлдөхгүй цалинтай, мэдлэг боловсролоо банк дэвшүүлэх боломжийг цогцоор шийдвэрлэж, Монгол Улсын төр хүний нөөцийн нэгдсэн бодлогын реформтой байх асуудлыг энхүү тодтголоор эхлүүлж байна. Төрийн албан хаагчдын 560 гаруй салангат шатлалыг уйлдуулж, анхан шатанд ажиллаж буй төрийн албан хаагчдаас эхлээд тодорхой хэмжээнд бодлогын гадна орхигдсон хөрөний ирмэт ялгаатай цалингийн тогтолцоог зэгцлэх нь энэхүү бодлогын үндсэн зарчим байлаа. Салбар бүхэн өөр өөрийн хуулиар цалингаа тогтоолгосноор Монгол Улсын цалингийн нэгдсэн тогтолцоо алдагдж нийгмийн даатгалын сан дампуурлын ирмэгт хүрсэн байна. Төр өөртөө шаардлагагүй үйлчлэгээ, төрийн өмчит компаниуд хэд анхааж давхарцсан бүтцээсээ салж байж өрсөлдөхгүй цалинтай өндөр бүтээмжтэй иргэд болон хувийн үйлчлэлийн сэтгэл ханамжид хүрсэн авилгаа сангид чадварлаг төрийн бүтээмжийг бүрдүүлэх нь ойлгомжтой юм а. Төрийн байгууллагуудын цалингийн нэгдсэн системийн реформыг дэмжиж үндэсний аюулгүй байдлын зөвлөлөөр зөвлөмж гаргасан Монгол Улсын ерөнхийлөгч Ухнаагийн хүрэлцүүх их хурлын дарга Гомжийн зандаж тарт талархал илэрхийлье. Энэхүү тодтоглын хүрээнд цалингийн хэт ялгаатай байдлыг зөвсөлж цалингийн шатлалыг 42 суурь систем шилжүүлэх дараагийн алхмыг хийж инфляцийн өмнөх жилийн хувьтай уялдуулж жил бүр инфляцтай уялдуулан цалин тогтмол нэмэгддэг байх тогтолцооны реформыг тусглаа. Улсын их хурл хэлцүүлгийн явцад төрийн байгууллагын албан хаагч болон үйлдвэрчний хөвлөлтөөр санал солилцож суур реформын үдэл санааг дэмжиж ажиллана гэдэгт ерхий сайдын хувьд итгэлтэй байна. 3. Тэтгэврийн зөрүүг арилгаж инфляцийн түвшинтэй уялдуулан нийт тэтгэврийг 10% нэмэгдүүлэх. Алсын хараа 2005 урт хугацааны хөгжлийн бодлогын үзэл баримтлалын хүрээнд манай засгийн газар улс орны хөгжил төвчлийн цөм бол хүний хөгжил хэмээн үзэж байгаа. Ахмад дунд залуу үеийн алтан хэлхээ хамтын ажиллагааг бүх талаар дэмжих нь Монгол төрийн эрхэм үүрэг юм. Залуу нас эрдэм мэдлэг хөдөлмөр зэтгэлээ эх орныхоо хөгжлийн төлөө зориулж ирсэн Ахмад үеийнхэндээ бид үргэлж талархан хүндэтгэж ачлан хамгаалах учиртай. Энэхүү төсвийн тодтолд сүүлийн 20 гаруй жилийн хугацаанд маргаан дагуулсан 2000 оноос өмнө суур цалин баг баг хүйтэд төгөр тогтоолсон ахмадуудын тэтгэврийн асуудлыг шийдвэрлээ. Нийгмийн даатгалын багц зүйлийг улсын их хурлаар хилцэж байгаа энэ цаг үед бид тэтгэврийн зэрэг арилгаж буй нь хууль батлагтаа батлагдсан даруйдаа амжилттай хэрэгжих боломжийг бас бүрдүүлж байгаа маа. Цаашид нийгмийн даатгалын сангийн хүртээмж ил тод байдлыг нэмэгдүүлэх тэтгэврийг инфляцийн түвшинтэй уялдуулж жил бүр тогтмол нэмэгдүүлдэг байх суур зарчмыг мөн энэхүү тодтол тусглаа. Цаашид ахмадуудынхаа хоригдлуулсан туршлага мэдлэг чадварыг эх орныхоо хөгжил дэвшилд идэвхтэй оролцуулах тогтолцооны шинжилгээ хийж ахмад настан гэдэг бол зөвхөн тэтгэвэр авахч гэдэг ойлголтыг өөрчилж ахмад настан бол мэдлэг туршлагын хувьд ахлам манлайлах ирээдүйн хойч үеэ халамжлан хүмүүжүүлэх үйлсийн түүчээ байх боломжийг засгийн газар дэмжиж мөн хууль эрх зүйн цогц реформ хийх болно. 4. Хөгжлийн бэрхшээлтэй иргэдэд чиглэсэн цогц бодлого. Өнгөрсөн 30 жилийн хугацаанд хүнд ээлтэй нийгмийн тухай ойлголт тэр дундаа хөгжлийн бэрхшээлтэй иргэдэд ээлтэй байх орчны тухай ойлголт орхигцоо ирсэн үнэн билээ. Одоо бид харах хандлагаа өөрчилж хөгжлийн бэрхшээлтэй иргэд энгийн иргэдтэй адил төвшөнд сурч боловсрох, ажиллаж хөдөлмөрлөх эрхийг хангахыг засгийн газар бодлогоор дэмжих болно. Хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн төрийн бодлогыг тодорхойлоход оролцуулах боломжийг мөн дэмжиж ажиллах болно. Үндсэн хуулийн өөрчлөлт хэрэгжиж эхэлснээр хөгжлийн бэрхшээлтэй иргэд парламентод төлөөлөлтөй байж дуу хоолойгоо илэрхийлэх эрхийг ерхий сайдын хувьд нээх болно гэдгээ мөн илэрхийлье. Хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн агентлагыг хөгжлийн бэрхшээлтэй иргэн өөрөө удирдах эрх зүйн орчныг бүрдүүлнэ. Хөгжлийн бэрхшээлтэй иргэнд ээлтэй орчин бүрдүүлэх хуулийн тусгасан шаардлагыг төрийн бүх хөлтөө авалтад хуульчлан тусгаж төрийн бүх шатны байгууллагад ажиллах эрх зүйн боломжийг мөн нээх болно. Энэхүү төсвийн тодтоглоор хөгжлийн бэрхшээлтэй иргэдэд тоологдох халамжийг 325 сая төгрөг болгож асарга шаардлагатай хүүхэд насанд хүсэн хүнийг асарч байгаа иргэн эцэг ихэд олгодог тэтгэмжийг 255 сая төгрөг болгож
2-оос 3 дахин нэмэгдүүлэхээр тусглаа. 5. Хүүхдийн мөнгийг хүүхэд бүрт олгоно. Хүүхдийн мөнгө халамж уу? Байгалийн байлгаас хүртэх ёстой өгөөж үү? Монгол төрийн хүн амаа өсгөх бодлого. Энэ асуулт олон жилийн туршид улс төрийн маргаантай сэдв байсаар ирлээ. Олон улсын байгууллагууд энэ асуудлыг тодорхой болох шаардлагыг үе үеийн засгийн газарт тавьсаар ирсэн нь үнэн юм аа. Цаашдаа ч бид энэ асуудалтай нүүр тулах нь ойлгомжтой. Монгол улсын үндсэн хуулийн 6-гийн 2-т байгалийн байлгыг ашиглах төрийн бодлого нь урт хугацааны хөгжлийн бодлогод тулгуурлаж одоо ба ирээдүйн үеийн иргэн бүрд эрүүл аюулгүй орчинд амьдрах эрхийг нь баталгаажуулах гадрын хэвлийн байлгийн үр өгөөжийг үндэсний байлгийн санд төвлөрүүлж тэгш хүртээмжтэй шударга хүртээхэд чиглэнэ гэж заасан байдаг. Аль ч улс орны ирээдүй бол өнөөдрийн хүүхэд багчууд бөгөөд улс орны хөгжлийн бодлогын цэвэр ирээдүй рүү чиглэсэн байх учиртай. Хөгжингүй улс орнуудад өнөөдөр хамгийн тулгамдж буй асуудал бол төрөлт буурах, улмаар ажиллах хүчний хомсдолд орох асуудал болон хувирч байна. Цөөн хүн амтай, өргөн удам газар нутгтай манай улсын хувьд хүн амаа өсгөх бодлого нь төрийн бодлогын үндсэн цөм байна гэдэгт улс төрчид нэгдсэн ойлголтод хүрч олон улсын байгууллагуудад нэгдмэл байр сууринаас тайлбарлах нь чухал байна. Энэхүү төсвийн дотголоор хүсэлт гаргасан хүүхэд бүрт хүүхдийн мөнгийг олгохоор тусгаж байна. Цаашдаа хүн амаа өсгөх бодлогыг Монгол улс тууштай дэмжиж байгалийн байлгийн шударга хуваарлалт өнөөдөр ба ирээдүйд тэгш хүртээмжтэй зориулагдах суурь зарчмыг баримталж ажиллана. Түүнчлэн 98 жилийн түүхтэй хүүхдийн байгууллагын бие даасан байдлыг 100% хангаж хүүхдийн оролцооны байгууллагуудыг засгийн газар бодлогоор дэмжиж хүүхэд хамгааллын хуулийг шинжилсэн батлах асуудлыг мөн энэ тодтоглоор суурь зарчмыг хөндлөө. Улсын их хурлын дарга эрхэм гүшүүдээ. Монгол Улсын засгийн газраас оюутлын 2.3 тэрбум долларын өрийг тэглүүлж дубан гэрээг цуцалж Эрдэнтийн 49% ловрыг таслан зогсоож суудхан тооцолтыг хийж дуусглаа. Хөгжлийн банкны чанаргүй зээлийг эргэн төлүүлж нүүрсний улгааг илчилж биржийн арилжааг эхлүүлж тусгай сангуудын мэдээллийг ил тод болгож Чингис гэргээ бондуудын гадаад өрийг төлж барагдууллаа. Товчор дүгнэж хэлэхэд завхарсан хариуцлахгүй байдлыг цэгцлэх гэж цар тахал дайнд автсан энэ үед хайрын цагийг зарцуулсаар байна. Гэхдээ энэ тэмцлийн үр дүн гарч байна. Бид улс орноо дампуурх эрсдлээс аварч цалин төтгөр тэтгэмжийг нэмэгдүүлэх хүүхдийн мөнгийг хүүхэд бүрд олгох шийдвэрийг гаргах ийм боломж бүрдэж байна. Цаашид эхлүүлсэн тэмцлээ хамтын хүчээр үргэлжлүүлж шин сэргэлтийн бодлогоо бүхний дээр хэрэгжүүлж чадвал Монгол улсын эдийн засаг эрүүлчлэнт хэлж эдийн засгийн тоо иргэдийн гарт бодит мөнгөн орлого болж очисоор байх болно. Энэ бол зөв эхлэл юм аа. Өнгөрсөн хугацаанд уул уурхайн ашигт малтнуулын лицензүүд хин хин хэрхэн оцсон тухай нийт ард түмний байлаг хэдхэн хүний гарт төвлөрсөн тухай мэдээллийг засгийн газар цаашид ил болгож иргэдийн мэд хэрхийг хангах болно. Монгол Улсын засгийн газраас байгалийн байлаг иргэн бүрд хүртээмжтэй ил тод байх суур зарчмыг хатуу баримталж уул уурхайн аж ахуйн нэгжүүд нээлттэй компани засагтай байхыг хуульчлан зохицуулах болно. Үндэсний байлгийн сангийн тухай хууль, олборлого үйлдвэрлэлийн ил тод байдлын тухай хуулийг энэ хаврын чуулганд багтаан улсын их хурлд өргөн мэдүүлэх болно. Улсын их хурлын дарга эрхэм гүшүүдээ. Монгол Улсын засгийн газраас өргөн барьсан төсвийн тодтоглолын төслийг хэлэлцэн шийдвэрлэж хийх хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.